Йоо, ямар өвгөн юм бэ? Хоолоо идсэн үү? А энэ хоолны газарт нэг ширхэг гурилаар нэг аяга хоол хийдэг гэнэ. Орж үзье. 点你们家的招牌一根面。就点这一个吗？对。好的，没问题。谢谢。За сая энэ хоолны газрын нэрийн хоол нэг ширхэг гурил гэдэг хоолыг захичлаа. Тэгэхээр ёстой мэдэхгүй байна. Нэг ширхэг гурилаар нэг аяга хоол идэх гэхээр ёстой сонсч ирснээс биш. Одоо өнөөдөр анх удаа идэх гэж байна л даа. Тэгээд гарахаар нь харъя. За ингээд харахаар яг нэг ширхэг гурил гэж бас харагдахгүй байгаа үстэй. Тэгээ ямар ч байсан савхалж үзье. Тэр урт байх бол. Оо, ийм урт. Хүүх. Зогсох юм шүү. Ийм урт. Энэ гурил тасрахгүй бараг би тасрах юм шиг байна даа. За ямар ч байсан сууж байгаад үзье. Идэж үзье. Тэгээд ямар ч байсан гурил тасартал идэж үзье. За одоо энийг тасартал иднэ. Тасарчлаа шүү дээ. За ямар ч байсан сая би энэ тасалсан шүү. Энэ гурил тасраагүй байгаа. Ийм урт гурил иднэ гэж ямар ядаргаатай юм бэ? Ерөөсөн тасрахгүй. Амт нь ямар байна? Амт юу лээ? Би сая нэр гурил нь тасрах нь уу үгүй юу гэдэгт нь төвлөрөөд амтыг анзаарсангүй юм биш. Дахиад нэг аяга авчих уу? Оо, болио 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 болио. Харин гурилаа яаж сойж байгааг нь хармаар байх юм. Очиж харах уу? 您好。哎，您好。 Аа. 欢迎过来。 Энэ гурил юм байна штэ. Тэгээд би одоо яг энэ гурил яаж совихыг харъя, бас болж үзвэл өөрөө туршиж үзмээр байна л даа. 嗯，您可以给我教一教吗？嗯，好的，可以，可以。左手给它往后扯，然后右手往前撑。那撑细以后，可以就是甩入锅里了。需要拇指、食指配合着，然后右手往出去掏，往出去掏，然后就形成一个抛物线，就甩就可以了。 Ямар хурдан юм бэ? Би чадахгүй хаа. 那我可以试一下吗？Сайхан зөөлөн юм байна тий. А А. Йоо, энэ ёстой үнэхээр харахад амархан боловч үнэхээр гарын ур шаарддаг ажил юм байна. Би бол ёстой барахгүй юм байна. Тэгэхээр үнэхээр мэргэжлийн совигчороо таал юм байна л даа. Баярлалаа. Баярлалаа танд баяртай. Сонин хачин хоолнууд хаагуур байна. Навчаатай хамт байгаарай.